Кай хуучны анд минь. Мастер үгүй. Бидний тулаан 500 жилийн өмнө дууссан. Тийм л дээ. Гэхдээ би одоо тулааныг ахин эхлүүлж байна. Хангалттай урт хугацаа өнгөрчээ. Чи илүү хүчтэй болж. За бүгд сайн сонсороо. Би 10 удаа л давтаж хэлнэ. Тосгон руу орох цор ганц хаалга нь энэ байна. Баншны салаа энд байрлана. Харин боорцогны салаа энд байрлана. Бусд нь энэ байрлалаас дайрна. За за. Харин гоймонгийн салаа. За за. Товчхондоо бол нэг иймэрхүү. Харин энэ бол ямар панда гэхээр өнгөрч мэддэггүй байна. Надад панданы амьдрал шинэхэн байгаамаа. Ямар сонин панда вэ? Чи их урт үзүүтэй юм. Би панда биш. Энэ юу вэ? Миний малгай. Энэ юу вэ? Миний хошуу. Энэ юу вэ? Миний далавч. Энэ юу вэ? Банш. За за. Одоо өөр тайлбар байхгүй. Болж үз. Би чиний савхыг аваад ирсэн. Баярлалаа аваа. Энэ яадаг гэдвэ? Энийг банш идэхдээ ашигладаг юм. Чи баншийг нэг нэгээр нь иддэг юм уу?